Манай бурхан болохоос өмнө заавал 5 хантаа гэр барьж өгнө гэл. Тэгэл яг 5 хантаа гэр барьж өгсөн. Аав маань бурхан болсны дараагаас нэг 3-4 жилийн дараа шатсан. Тэгээд манайхын дүрээс байр дүрээс л амьдардаг байсан баг. Тэгээд ээж хоёр дөө өөртөө ямарч байсан байр авч өгнө гэж зардаг, боддог тий. Алин том хөө учраас шийдэмгий байх ёстой шүү дээ. Би нурж болохгүй байна тий. Өөрийгөө хүлээн зөвшөөрж байж бусдад хүлээн зөвшөөрөгдөн сэтгэл хангалуун амьдрна гэдгийг амьдралаараа туулж ойлгосон уран заяатай бид ярилцлаа. Тэр одоо хоёр дүү ээжийнхээ түшиг тулгуур болж аавынхаа орон зайг дүүргэхээр хичээж байна. Эрүүл Монгол хүн үндэсний хөдөлгөөн. Ам бол тавлаа байсан. Тэгээ одоо бол дөрүлээ. Төрөхтэй бол бүтэн төрсөн. Мөч бүрэн төрсөн боловч амьдралын явцад нэг гараа тэгээд биерээ сэрэгтэй болсон байгаа. Гэртээ хоёр нэг дүүтэйгээ, ээжтэйгээ, өвөөтэйгээ дөрүл байсан. Би өвөөтэйгөө баруун талын орон дээр өмтчихсэн. Яг нөгөө зуугны амтай талын орон дээр. Тэгээд манай хашааг согтууж олооч дайраад гэрийг маань хашааг маань дайраад гэрийг маань дайраад тэгээд зуух мөргөө зогссон. Тэгэл нөгөө зуухтай нурман насгараад би орноосоо дөрвөлтөнд нь над өнхөрсөн л юм шиг байна. Ер нь сэргэлээ хүн байсан. Тэгээд 6 нас хүртлээ шүү дээ. Тэгэл 6 настайгаас яг түлэгдснээс хойш бол амар хэцүү байсан л да. Нөгөө хүмүүсийн харц одоо ингээд над руу жичлээд ярьж байгаа тэр одоо ингээд заагаал миний гарын нэг ингээ ярьж байгаа хоорондоо тэр нь жоохон амар тий. Хамгийн нэгдүгээрт нь штэ. Биеийн тамирыг хичээл. Сакс тоглож болохгүй. Волейболч тоглож болохгүй тий. Яг болох л байсан баг л та. Би бас нэг өөрийгөө хойшин татаад штэ тий. Чи гаргүй юм чинь чадахгүй штэ гэдэг тий. Тэр үг амар. Би ингээд дугуй унцрах гад барьчлахгүй штэ. Тэгтээ сурч чадах юм шиг санагдаад байгаа. Тэгэл яг тэрийг ингээд сурна гэл оролж исэн чинь манай нэг хажууд л яах ирэл. Чи гаргүй юм чинь чадахгүй штэ. Ерөөсөө чи хидчнээ оролцсон ч гэсэндээ чи чадахгүй гэл навч хичээлж явцгааг. Тэгээ би яг тэр өдржингөө тэр дуунаас унжгаад манд сурж исэн л да. Одоо бол ер нь бол тийм хүн дээр хүлээж авахгүй. Яг тэгвэл нөө өөрийгөө хүлээн зөвшөөрсөн. Бусад хүмүүс намайг юу гэж бодох нь биш. Би өөрийгөө хүлээн зөвшөөрсөн. Тэр хүмүүс навч чадахгүй гэж бодож л яг тий. Тэгтээ би чадаж харуулна л гэж боддог. Тий. Би одоо намайг манай гэрийнхэн төлөвлөлттэй учраас гараа тайруулсан учраас гэрээ ажил хийлгдэг байсан байхгүй. Яг 8 дахь оны хүртэл хийж явсан. Тэгээд 9 дахь ангид ороод би коллеж руу шилжээд шууд тэнгүүтээ гэрийнхэндээ хэлэхгүйгээр дотор байранд ороод ээж наа бити ирэж ирээрээ гэлээ. Ээжигээ харахаар илүү нялхраад байдаг юм уу? Тий, ээжигээ харахаар бол ялхна. Манай ээж намайг босгож ирсэн л да. Юу яасан гэхээр хэвтэрт орсон байхгүй би. Ингээд миний хоёр талд нь шүү дээ тий. Хоёр ингээд тэр үед чинь нэг юм үлээдэг тийм халуун сэнсэдэг байсан да. Тэрийг ингээд хоёр талаас тавиад би яг тэр үед жоохон тэлхэрсэн дээ нөө нялхраал хөвтөд байсан байгаа байхгүй. Тэгэл хоёр талд ингээд шууд хоёр халуун сэнс үлээж тавингуудаа за миний охин одоо энэ дүндэр алхаад гараад ир. Тэгвэл чи түлэгдэнэ гээл. Тэгэл би шууд алхаад гараад тэрнээс хойш дахиж толгоо даахгүй ч юм хөвтөөг шүү дээ. Гадаад өнгө үзэмжүүл амьдралд бол нэг тийм чухал зүйл биш шүү дээ. Хүн ингээ өөрийгөө төлнөрөл би таргаан гэлээ. Би царим муутай юм чинь наваг ажил тавах газар авахгүй юм уу те. Би ингээ толинд өөрөхөөсөр би харж чадахгүй хичдэг байсан шүү дээ. Өөрөөрөө л хамгийн түрүүнд хүлээн зөвшөөрж ич бусад хүн чамайг хүлээн зөвшөөрнө. Хүн ингээл ганцхан өөрийгөө харьлал өөрийнхөө төлөө байгаад энэ хүчтэй байдлыг олж авдаггүй байх л та. Өөр хин нэгнийг харилдаг, өөр хин нэгний төлөө одоо зүрхэн цохилдог ч байд юм уу те. Энийний ард илүү хүчтэй байдаг бах. Мэдээж манай гэр бүл миний ард байгаа шүү дээ. Би дараа 2 охин дүүтэй ээжтэй хамт амьдардаг, айлын том охин. Тэгэхээр аав маань байхгүй болчлоо. Ээжигээ толох хүн би. 2 дүүгээ толох хүн би. Тэ. Ер нь бол энд зэрэг юм байгаа л та. Манай гэр ингэсэн. Ялах гэдэг байна юу те.
Манай бурхан болохоос өмнө заавал 5 хантаа гэр барьж өгнө гээл. Тэгэл яг 5 хантаа гэр барьж өгсөн. Аав маань бурхан болсны дараагаас нэг 3-4 жилийн дараа бид хэд хөдөө 100 хамралтаараа хөдөө байсан байхад манай гэр гадны хөлөөгөө шатсан. Тэгээд манайхын дүрээс түр байр дүрээс л амьддаг байсан баг. Батгаар хайм санагддаг болохоор ерөөсөө ярьдаг. Тэгэл одоо түрээсний байр амьддаг. Тэгээд ээж хоёр дөө өртөө ямарч байсан байр авч өгнө гэж зардаг, боддог тий. Яг тэр хүний ээжийнхээ хажууд тэр хүнийг орлохыг маш их хүсдэг. Намайг их сургууль явахад дагаа явнаа гэлээ. Тэгдэгсэн байхгүй. Тэгэл би хоёр дүүгээс яг их сургуульд нь явахад нь хамт байна гэж боддог. Би бас жоохон ганцаарддаг байсан. Нөгөө айлын том учраас ээжтэйгээ ярилцах юм бол ээжтэй ачаал болох гэдэг юм шиг санагдаад хоёр дүүтэйгээ ярилцах юм бол арай л жоохон тий. Тэгээ яг хоёр дүүтэйгээ сайн ярилцаж, сайн зөвлөгч нь байхыг хүсдэг. Надад ер нь нэг тийм хүн аягүй дутагддаг байсан.